Сайн байцгаана уу, хүүхдүүдээ? За, өнөөдрийн хичээлээр бүгдээрээ монгол хэлний хичээлээ гаргасан байгаа. За, телевизээр харцгаагаарай, хүүхдүүдээ. За, оньсого тааж ямар сэдвээр судлахаа мэдцгээе. За, багш нь та нарт оньсого таалганаа. Миний хүүхдүүд оньсогоо таана шүү. Хөр төрөлхтөн хөсөггүй аян хийх алдар хүн бүр үл мэднэ. Тэр юу вэ? Дэлхийн бөмбөрцөг. За, юу юм бэ, хүүхдүүдээ? Дэлхийн бөмбөрцөг. Оо, ямар мундаг хүүхдүүд вэ? Бүгдээрээ мэддэг юм уу? Мэдсэн. За, тэгвэл багш нь дараагийн оньсого таалга. Яасан мундаг хүүхдүүд вэ? Гарцсан юм шүү дээ. За, оньсого тааж оюунаа уралдуулнаа. Цөмөрөө. За, багш руугаа. Жин торго заахгүй, жижиг сувд нөхгүй. Юу юм бэ, хүүхдүүдээ? Энд юу юм шиг байна? Ямар мундаг хүүхдүүд вэ? Сайн байна. За, дараагийн оньсогоо таацгаая. За, алтан шар бөмбөг агаараар хөхөрнө. Тэр юу вэ? Эрбэхэ. Эрбэхэ. Аа. Энэ дээр арай л худлаа. Алтан шар бөмбөг агаараар өнхөрнө. Юу юм бэ, хүүхдүүдээ? Аа. Оо, нар байх нь шүү дээ. Тэгвэл эрвээхэй мөн үү? Мөн. Эрвээхэй биш байх. Наваад тэгвэл алдаагаа засч эрвээхэйгээ тэгвэл биш. Нар гэж тогтоох нь шүү. За, юу хүүхдүүдээ? За, дараагийн. Эрээн дээсэг эх гэж болдоггүй. Өө, ёстой мундаг юм шүү. Солонгос шүү дээ, тийм ээ? Эрээн дээсэг эх гэж болдоггүй гэдэг чинь энэ эрээн дээсэг эх гэж болохгүй гэсэн үг байна шүү дээ. Солонго, тийм ээ? За, дараагийн оньсого маа. Хөлгүй байж явдаг, нүдгүй байж уйлдаг. Оо, яасан мундаг юм бэ? Яасан сайн хүүхдүүд вэ? За, одоо дараагийн оньсого. Үсэн дээр мөнгө аяг. Яасан мундаг хүүхдүүд шүү дээ. Цөмөрөн оньсого сайн мэддэг хүүхдүүд биш үү? Илүү сайн оньсогоо мэднэ шүү. За, тэгвэл сар гээд миний хүүхдүүд хэллээ. Сар. За, тэгвэл өнөөдрийн маань үзэх хичээл. Энэ юуны зураг вэ, хүүхдүүд ээ? Оо, ямар мундаг хүүхдүүд вэ? Сар. За, сар гэж хэлэхэд сар. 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 За, тэгвэл за, өнөөдрийн үзэх авиа маань, за, эс авиа маань хаана хэлэгдэж сар гэж хэлээд үзлээ. Сар. За, тэгвэл эс авиа маань хаана хэлэгдээд байгаа юм бол хүүхдүүдээ? Аа. Оо, үгийн эхэнд хэлэгдээд байна тэгвэл. За, тэгвэл өнөөдрийн хичээлээ эс авиагаа таниулах юм байгаамаа, багш. Тэгвэл өнөөдрийн хичээл маань эс авиа таниулах.